Дал нэгдүгээр финалийн тоглолтыг хийж байгаа үзэгчдэд мэдээж талбайд алдарт илгэн пүүц гарч ирсэн байгаа. Түүний багийн хамтрагчаар Silver Elite шүмсэгч мөн гарч ирсэн байгаа нь ойлгомжтой. За багийн хамгийн шилдэг хостол шүүдээ Silver Elite шүмсэгч бага 10-аас 15 см зайнаас багийн хаандыг хамгаалдаг юм гайхалтай хамгаалагч байгаа. За ямар сайхан өнгө оруулаад ирэх вэ? Хамгаалсан хэвээрээ байна үзэгчдэд. Үнэхээр супер болгож байна. Гайхалтай юм аа. Гэхдээ эсрэг багт овтхоо бороо оруулаад ирж байгаа үзэгчдэд. За борооч үнэхээр ширүүн асгарч байна да. Ямар айхтар бороо вэ? Гэхдээ Silver Elite шүмсэгч багийнхаа хаандыг үнэхээр гайхалтай хамгаалагчдыг хийсэн хэвээрээ байна. Silver Elite шүмсэгч ийхүү бага чожил төрглөө үзэгчдэд. Ийм л учраас Silver гайхалтай шүү дээ. Гарын дор гис Silver.